түлж дийлдэггүй. Ийм амьдрал бол одоо хэдэн одоо мянгаараа л байгаа да. Тэгэхээр энэ асуудал дээр ямар ахиц гарах вэ? 3 дугаар асуудал нь одоо хүчин төгөлдөр бүрдэгдэж байгаа үндсэн хууль болон гэр бүлийн тухай хуульд ижил хүйсийн асуудыг угаасаа гэрлэх боломж үндэслэл юу нь байхгүй л байгаа шүү дээ. 5-6-аар бол. Гэтэл манай одоо энэ хуулийн шинжилэлтээр бол оруулсан байна л да. Тэгэхээр энэний цаад учир нь яаж одоо тэр үндсэн хуулиа юм уу эсвэл одоо өөр гэрээ конвенцтэй байгаа зүйлээ дагаад ингээ өөрчлөх юм уу? Ер нь манад LGBT хүмүүс ижил хүйсийн одоо гэрлэгчд энэ хуулийг батлсан дараа нэмэгдэх юм уу гэдэг ийм 3 асуулт байгаа. За ажлаас хариулъя. Хууль зүйн дотоод хэргийн яамны хувийн хэрэгцүүлсэн дараа оюун зүйл таны асуултанд хариулъя. 2 дугаар асуултан дээр бол асархан асуудал тий. Тэгэхээр манай энэ гэр бүлийн тухай хууль 1999 онд батлагдсан энэ хууль маань өөрөө олон улстай ч гэсэн яг гэрлэлт бүртгэх, гэрлэлт цуцлах, за тэгээд тодорхой бүтэн үн чин ч юм уу энэ тохиолдлуудад асар хамгаалалт, хараалцсан дэмжлэг тогтоох, өөрчлөх, эцэг их байх эрхийг хязгаарлах, хасах энэ гол цөм харилцааг зохицуулдаг ийм хувийн эрх зүйн шинжтэй хууль байгаад байгаа. Тэгээ ер нь бол хуулийн төсөлд болон одоо байгаа хууль дээр ч гэсэн гэрлэгчдийн эрх үүрэг дээр ямар ч тохиолдолд хүүхдийг ямар ч хүүхэд байсан гэсэн хүүхэд төрснөөр эцэг эхийн энэ одоо харилцаа үүсэх, хүүхдийн өмнө үүрэг тэжээнд итгэх, хүүхдээ тэжээнд итгэх энэ малгай үүрэг нь бол хിവэрэ хадгалагдан явж байгаа. Тэгээд холбогдох бусад салбарын хуулиар энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд, хөгжлийн бэрхшээлтэй хүний асуудлыг дэмжих асуудлуудыг бол зохицуулж өгсөн байгаа. Тэгээ мөн дээрэс нь бас гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гэр бүлийн хөгжлийг дэмжих хуулийн төсөл бас ингээд хамт боловсруулагдаад явж исэн. Араас өргөн мэдүүлэгдэх бах энэ хуулийн төсөлд бол яг энэ гэр бүлүүд, ийм хүүхдүүдтэй гэр бүл, ганц бие эцэгтэй гэр бүл зэрэг асуудлуудад бол яаж дөрөөс дэмжлэг үзүүлэх энэ харилцааг бол төрийн нийт эрх зүйрөнд бол зохицуулж оруулж ирэх юм аа. За Саранчууд чулуун гишүүн тодруулж асууя. За улсын их хурлын байж байгаа. Улсын их хурлын гишүүн Хасуурын Гавыгийн урилгаар олон улсын стандартчлалын байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Серго Мужика Монтес тэргүүтээ төлөөлөгчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой найзаж байна. Та бүхэн сайн бүгд өсөж ирээ. За Саранчууд гишүүн тодруулъя. Би 3 асуулт асуусан. Нэг дээр л хариулт авлаа. За миний асуугаад байгаа зүйл болохоор одоо шинэ хуулиар бол гэрээгээр зохицуулж болох харилцаа гэж үүсэх юм байна. Тэгэхээр тэр дотор бол энэ асархан асуудлыг ерөөсөд дурдж өгөхгүй бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ээжийн жишийг зүгээр бодоод үзэхээр гэрээгээр зохицуулж байгаа харилцаан дээр энэ бол огт дурддаггүй байгаа байхгүй. Тэгэхээр энийг би тодруулаад байгаа. За дахиад нэг юм тодруулчих. Гадаадад байгаа эсвэл 20 хаал эдэлж байгаа биечлэн уулзах боломжгүй. Зан үйлийн хувьд одоо асуудалтай ийм тохиолдолд хүүхдтэйгээ уулзах цаг энтрийг одоо онлайнаар зохицуулж ингэж уулзах ийм зохицуулалт ер нь байж болох уу? Одоо уулзахгүй байгаа хүмүүс бол зөндөл байгаа л та хүүхдүүдтэйгээ. Тэгэхээр гадаад байгаа ээж аавуудын хувьд яах юм бэ? Салцсан салааг нь мэдхгүй яваад алга болцсон гэж хэлнэ шүү дээ. Тэдний хувьд одоо ямар зохицуулалт байх вэ? Хүүхдтэйгээ харилцах харилцаан дээр. За отгоны Саранчууд гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсэг. За Саранчууд гишүүний асуултанд тодруулъя. Гэрээгээр зохицуулах харилцаа гэдэг энд бол одоо гэрэлтийн гэрээний асуудлыг та ярьж байгаа шиг байна. Тэгээ гэрэлтийн гэрээний асуудал тусгаж болох зохицуултууд болон тусахыг хориглосон, өөрөөр хэлэх юм бол хориглосон зүйл дээр бол тэжээнд итгэх үе гэрлэгчдийн одоо тэжээнд итгэхтэй холбоотой үүргээ хязгаарласан ч гэдэг юм уу, ийм зүйлийг бол хориглоно гэдэг ингээд тодорхой заагаад өгсөн байж. Тэгэхээр одоо гэр бүл цуцалсан тохиолдолд хүүхдээ тэжээнд итгэх үүрэг бол ямар ч тохиолдолд бол одоо тэр үүргээс үл чөлөөлөгдөхгүй энэ хуулийн зарчим. Тийм учраас бол одоо хүүхдийг асрамжиндаа авч үлдсэн хүн маань нөгөө гэрэл цуцлуулсан нөгөө хүнээсээ бол хүүхдийн тэтгэлэг гаргуулах энэ болцоо бол
шүүхэн шийдвэрлээ явуулна. За хүүхэдтэй уулзах асуудал бол шүүхийн шийдвэр дээрээ бол бас энэ хүүхэдтэй уулзах. За гүйцэж хариулъя. Шүүхийн шийдвэр дээр нь хүүхэдтэй уулзах цаг, хуваар энтрийг бол шүүхийн шийдвэрээр бол заагаад өгчих юм. Одоо энэ хуулиараа энэ дараагийн бас одоо гэр бүлийн процессын хууль дээр бол энэ түлхүү одоо наривчлагдаа зохицуулагдсан байж байгаа. Тэгэхээр гадаадд байгаа гэрлэгчид одоо гэр бүлээ зуслуулах гэдэг юм уу энэ тохиолдолд бол захимаар одоо телефон төлөөлөгчийн газар байгаа газраас оролцох энэ хэлбэрээр бол одоо жишээ нь гэрэл зуслуулсан тохиолдолд энэ хүүхдтэйгээ уулзах хэлбэр энтрийг бол шүүхийн шийдвэртэй хугацаа давтамж ямар байдлаар уулзахын гэдгийг нь бол тодорхой зааж өгөх юм байна. За Саран Чулуун гишүүн тодруулъя. За баярлалаа. Яг уу гэрээгээр шийдэж болно гэдэг нөхцөл төр болно гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр гэрээгээр шийдэж болохгүй байгаа асуудал төр одоо яах юм бэ л гэдэг байгаа байхгүй. Гэрээгээр шийдэх боломжгүй. За асархуун хөдөлмөр гэдэг чинь нөгөө нэг хүүхдийн тэтгэмж чинь сургуулийнхын зардалд нь л арайч юу гэж одоо хурж байгаа. Бараг царын хоолны мөнгөнд л арайч хурж байгаа дүн байгаа даа шүү дээ. Одоо байгаа юм дүнгээр харахаар. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хувьд онцгой их асуудлууд байдгаа. Тэгээ энэ дээр чинь хүүхэд асарж байгаа байхгүй. Асархуй чи өөрөө бүр ажил байхгүй. Тэгэхээр энэ ажлын харилцаан дээр яах юм бэ? Энийг яаж одоо тусах вэ гэдэг л юм би асуугаад байгаа. Тэгэхээр одоо байгаа хүүхдүүдээ одоо хаахрахгүй байгаа орхио явчихсан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ээжүүд өргөх толгоос аавуудад энд ямар ахиц гарах юм бэ? Ямар өөрчлөлт байх болоо? Энэ дээр мэдээлэл өгөөч ээ. Тэгээд 3 жил хамт амьдраад дундаасаа хүүхдтэй болсон хүмүүс гэрэлтэй адилхан харилцаатай болох уугүй юу? За ажлаас хариулъя. Хууль зүйн дотоодргийн яамны хувийн эрхцүүлэлтийн дарга оюун зул таны асуултанд хариулъя. Хөгжлийн бэрхшээлтэй хүн дээр өвчлсөн байнгын асаргаа шаардлагатай сургуульд орсон зэрэг онцгой тохиолдолд тэтгэлэг төлөгчөөс бол нэмэлт тэтгэлэг зардлыг гаргуулж болохоор бол хуулийн төсөл тусгаж өгсөн. Тэгээд дээрэс нь таны өмнөх асуултан дээр 3 жил одоо хамтран амьдарсан тохиолдолд гэрэлтэй адилхаж үзэх үү гэд асуусан. Энэ асуултанд бол хариулахад хуулийн төслөөр бол одоо 5-аас дээш жил нэг хаягт хамтран амьдраад дундын хөрөнгөтэй болсон. Гэхдээ альч хамтран амьдрагч маань өөр хүнтэй гэрэлтэй бүртгүүлээгүй байгаа тохиолдолд тэр хамтын амьдрал нь дуусаар болоход зөвхөн дундын хөрөнгөө хуваахад л энэ хуулийн төслөөр гэрэлтэй адилхаж үзэж байгаа. Тэрнээс бусад асуудлаар бол гэрэлтэй адилхаж үзэж байгаа зүйл байхгүй. Гэхдээ мэдээж хэрэг хамт амьдарч байгаа гэрэлтэй бүртгүүлээгүй ч бай, гэрэлтэй За хариултууд чи ер нь бол хуулиасаа гадуур нэг тийм ярилцлага маягтал яваад ах юм. Яг яаж одоо хэрэгжих юм гэдэг юм чинь хуулийн дээр бол журмандаа заасан байж ээж наа чи хэрэгжиж штэ. Түүнээс та хэдийн санал дүгнэлтээр явахгүй. Цаана чинь хэрэгжүүлж байгаа хүмүүсийн шал ондоо хэрэгжүүлж байгаа нөхцөл нь ондоо. Хүний хамааралгүй нөхцөл байдлыг бид нар бий болгох чил энэ журам хууль хоёрыг чи хийгээд байгаа штэ. За Хүрлбаатарын Баасан жаргал